сансруу тоо буюу тодруулалт бол суур сансруу тоо дараах 3 шаардлах ханган. 1-дүгээрт жигд тархалттай буюу боломжит утга бүрийн илэрч гарах магадлал адил тэнцүү байх ёстой. 2-дугаарт санамсаргүй буюу өсөх буур хандлага эсвэл өсөж буурхан цикл байдлаар ээлжлэн солигдох явдал гих мэтчлэн тодорхой зүг тогтолгүй байх ёстой. 3-дугаарт хамааралгүй буюу автокорреляцгүй байх ёстой. Өөрөөр хэлбэл суур сансруу тоо гэдэг нь жигд тархалттай сансруу хэсгийн их олонлогоос авсан энгийн сансруу төвөртэй адил юм. Дэрх шаардлагуудыг зохих статистик шинжүүрийн тусламжтай шалгана. Тархалтын хуулийн тухай таамаглалыг слайд ихэнд үзүүлсэн байдлаар томьёолно. Энд F гэсэн сансруу хэсгийн үл мэдэгдэг тархалтын функц, F0E гэсэн өгөгдсөн буюу таамаглаж буй функц юм. Харин манай тохиолдолд F0E гэсэн жигд тархалтын функц байна. Тархалтын хуулийн тухай таамаглал шалгах шинжүүрүүдээс бид Kolmogorov-Smirnov-ын шинжүүр болон Heek-Avdras шинжүүр гэсэн хоёр шинжүүр авч үзнэ. Kolmogorov-Smirnov-ын шинжүүрийг тасралтгүй сансруу хэсгийн их олонлогоос авсан давхцсан утгагүй өгөгдлөөр ашиглана. Heek-Avdras шинжүүрийг дискэ сансруу хэсгийн их олонлогоос авсан буюу ангилсан өгөгдлөөр ашиглана. Харин тасралтгүй сансруу хэсгийн хойд хэрэглэхдээ өгөгдлөө бүлэглэнэ. Энэхүү слайд дээр тоон өгөгдлийг жигд тархалттай хэсгийг Kolmogorov-Smirnov-ын шинжүүрээр хэрхэн шалгахыг харуулж байна. Харин энд тоон өгөгдлийг жигд тархалттай хэсгийг Heek-Avdras шинжүүрээр хэрхэн шалгахыг харууллаа. Одоо санамсаргүй хэсгийг хэрхэн шалгахыг үзье. Сансруу байх тухай таамаглалыг слайд ихэнд үзүүлсэн байдлаар ойлгоно. Сансруу байх тухай таамаглалыг бүлгийн шинжүүрээр шалгана. R програмын хувьд бүлгийн шинжүүрийг RAND tests нэмэлт багцын RAND test функцийн тусламжтай ашиглах боломжтой. Тоо өгөгдлийг сансруу хэсгийг бүлгийн шинжүүрээр ямар байдлаар шалгахыг эндээс харна уу. Сансруу тоон дараалал дэх утгууд хамааралгүй байх тухай таамаглалыг слайд ихэнд бичсэн байдлаар томьёолно. Томьёолол доторх RO X X lag нь автокорреляцийг, харин lag нь хугацааны хоцролтыг илэрхийлнэ. Жишээлбэл lag тэнцүү нэг үед дээрх корреляцийг хугацааны өмнөх алхамд харгалц сутгыг дараагийнхаа тослуулсан байдлаар холбоост төөрөн хувьд бодно. Автокорреляц хамааралгүй байх тухай таамаглалыг хилжин бокс нарын шинжүүрээр шалгаж болно. R програмын хувьд тос шинжүүрийг бокс тест функцийн тусламжтай ашиглах боломжтой. Сансруу тооны үүсгүүрүүдийн хувьд хоцролт бага үед автокорреляцгүй боловч хоцролт ихсгэд автокорреляцтай болох явдал түгээмэл байдаг. Мөн хоцролт нь үүсгүүрийн үедээ тэнцүү болоход автокорреляц илэрхийн нэгтэй тэнцүү болно. Тоон өгөгдлийн автокорреляцийг олж улмаар автокорреляц тэгтэй тэнцүү эсгийг хэрхэн шалгаж байгааг эндээс харна уу. Дайхарт тест бол сансруу тооны шинж чанарыг шалгах зорилголттой шинжүүрүүдийн цуглуулга юм. Тухайлбал сая авч үзсэн бүлгийн шинжүүр тус тестийн бүрэлдэхүүнд багтдаг. R програмд Die-Hard тестийг ажилуулахад туслах зориулалттай R Die-Harder гэдэг нэмэлт багц байдаг. R Die-Harder нэмэлт багцын цаан Die-Harder гэдэг програм ажилладаг. Тус програмд сансруу тооны янз бүрийн үүсгүр болон Die-Hard тестийн бүрэлдэхүүнд багтдаг тестүүдийг тусгасан байдаг. Ашиглах боломжтой тестүүд болон сансруу тооны үүсгүүрүүдийн нэрсийн жагсаалтыг Die-Harder Tests болон Die-Harder Generators функцийн тусламжтай харж болно. Үүсгүүр тестлэхэд тус багцын Die-Harder функцийг ашиглана. Die-Harder програмд тусгаагүй шинэ үүсгүүр тестлэх бол тестлэх үүсгүүр заадаг RNG аргументаар файл input утга дамжуулахтай зэрэгцэн input байл аргументаар сансруу тоо агуулж буй файлын нэрээ дамжуулан өгнө. Die-Harder програмд тусгаагүй шинэ үүсгүүр хэрхэн тестлэхийг энд товч бөгөөд тодорхой харууллаа. Тус программыг өмнө хэрэглэж байгаагүй эсвэл туршлага багтаа хэрэглэгчид сансруу тоо бүхий файл дээр тус тестийг ажилуулахдаа алдаа гаргах, гаргасан алдааныхаа учрыг олохгүй удаал гацах явдал ажиглагддаг. Үүнтэй холбогдуулан слайд дээрх кодын 2 дахь блокийн 2 дугаар мөрд бий WriteLines функцийн аргументийг өгсөн байдал буюу сансруу тоо бүхий файлын толгой хэсэг ямар форматтай байхыг анхаарна уу.